Сагдагийн ерөнхий газрын онц хүнд гэмтрэхтэй тэмцэх хэлтсийн албагчд БУ нарын ахалтдаг 2 бүлгийн нийт 9 этгээдийг баривчлалаа. Уг гэмт этгээдүүдний шөнийн цагаар явж эмэгтэйчүүд өндөр наснууд хүүхдүүдээс гарууд хэтэвч зэрэг өөртөөгаа үнц үлсээ гаргаж үхийг шаардаж айлхан сүрдүүлдэг өвөөгүй тохиолдолд зодож дээрэмддэг байжээ. Эхний мөрдөн байцаалтын явцад зөвхөн он гарснаас хойш 32 удаа дээрэм хийснэ хүлээгээд байна. За дээрмийн бүлгийн гишүүдийн хамгийн залуу нь 2000 онд төрсэн байгаа юм а. Уг этгээдүүд нь болохоор иргэсэн тодорхой ажилгүй, боловсрол мэрэгжилгүй, за 17-оос 18-аас 23 орчим насны залуучууд байна. За уг этгээдүүд нь мөрдөн байцаалтын үржилсэн байдлаар болохоор нийт 32 гэмт хэргийг үйлсэн болох нь тогтоодоо шалгагдаж байна. За шалгалтын явцад дээрх 9 этгээдийн 2 нь дээрэм хийх үедээ сэтгцэд нөлөөлөх эм бэлтгэл хэрэглэж байсан тогтогдсон бол бусад нь хурдан хугацаанд биеэ зоохгүйгээр мөнгө олохын тулд дээрэм хийдэг байсан гэдгээ хүлээж байгаа юм а. За уг дээрмийн бүлгүүд нь дээрэмдсэн гаруудсаа тэдийн зэрэг гарууд судалдаадаг төвүүдэд зарж ашгаа хуваадаг байжээ. Мөнгө төгрөггүйл хэлбэрээр мөнгө олох дээрэм мөнгө олох ямар ч мөнгө төгрөх боломжгүй л дээрэм 10 жилийн хүүхдүүд дээр үйлдэл хийсэн гэмсэж. Гар утас, үнэн зэтэл мэтл, ломбард, момбард, эсгүй тэгэл тэтэмэд гэж чэнж дээр. Өнгөрсөн онд улсын хэмжээнд 1126 удаагийн дээрмийн гэмт хэрэг гарсан. Он гарснаас хойш дээрмийн 2 бүлэгт хэд 30 гаруй удаа дээрэм хийснэ ингэж хүлээж байна. Цохогрогчны хөвчлэн эмэгтэйчүүд өндөр наснууд хүүхдүүд. За тиймээс орой үдшийн цагаар хүүхдүүд эмэгтэйчүүд ахмдууд харгалзах хөнгөө явахгүй байж эд хөрөнгө эрүүл мэндэ аюулд оруулахгүй байх хэрэгтэй байна. Бага насны болон одоо сургуулийн насны хүүхдүүдийг ганц нэгээр нь явуулахгүй байх. Асран хамгаалагч харгалзан дэмжигчийг одоо сургуулаас нь тосч ахуулж тэ аюулгүй байдлыг ингээд хангаж ажиллахыг л цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Тод мэдээнд цогт уур бямцрын нар мэдээллээ.